Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хин ч орохгүй хаалга гацдаг, харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадар үгүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө, төсөөллийнхөө мундаг нэгэн бол чадна. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартаваа. За, сайн байцгаана уу? Эрхэм мөндөд сонсогч та. Дөлгөн подкастын маань анхны дугаар бичигдэх гэж байна. За, тэгээ маш олон хүмүүсээс мессеж авсан, олон хүмүүс сонсохыг тэгсэн яа хүлээж байгаа гэсэн. Ялангуяа энэ подкаст маань зөвхөн эмэгтэйчүүдэд зориулсан учраас манай эмэгтэйчүүд маш олон асуултууд, маш олон санаанууд, маш олон зүйлсийг мессежээр бидэнд илгээсэн байгаа. Тэгээд өнөөдрийн маань анхны зочинд оролцохоор, за, манай оролцож байгаа зочид маань өөр өөртөө танилцуулчих тий. За, манай өнөөдрийн мэрэгчлэлтэн зочноор. Сайн байцгаана уу? Намайг Од Гэрэл гэдэг. Би гэр бүл судлаач мэрэгчлэлтэй. Тэгээд Солонгосын Янсан их сургуулийн магистрийг төгссөн. Тэгээ одоогоор гэртээ хүүхдээ хараад байж байна. За, манай зочин оролцогчоор ихчэн хэлж гэм үү? Яа, бодлоо штэ. За, сайн байцгаана уу? Би болохоор төлөвнөгийн дунд хагчин Наран Цэцэрс гэж хүн байна. Одоогоор 3 хүүхдтэй айлын эцэгтэй. Хятадд уламжлалт ангаа ухаанаар төгсөөд тэгээд ерөөхдөө бол яг одоо бол хойроо за нэг аж ахуй эрхлэл явж байна да. Компани өдөртөө гэх юм уу? За, ерөөхдөө ийм хүлэм хийж байна. Манай өнөөдрийн одоо сонсож байгаа зочид маань, за, өнөөдөр маань энэ хэд маань юуны талаар ярих гэж байгааг гайхаж иж магадгүй. Өнөөдрийн маань ярилцахаар бидний сонгосон сэдв маань ирчүүд ямар эмэгтэйг хайрладаг вэ гэдэг сэдвийг сонгосон байгаа. Тэгээ эмэгтэйчүүдийн ярих сэдв бол маш өргөн өрөөтэй олон зүйл байдаг. Энэ дундаас бас нэг том өргөн нэг сэдв нь ирчүүд ямар эмэгтэйг хайрладаг вэ гэсэн энэ сэдвийг сонгосон байгаа. Тэгээд өнөөдөр мэрэгжлийн талаас бидний яриан дээр зөвлөгөө болон яг чиглэлүүдийг өгөх хүмүүс манай гэрлээ байгаа. Би гэрлээгээ дутчих тий. Дэгтэг. Харин манай сонсогчдыг төлөөлөөд бас тухайн үед яг өөрт бодогдсон асуултуудаа чөлөөтэй тавих онцгой эрхийг манай зочин оролцогч Наран Цэцэрл маань. За, тэгээд хөтлөгчөөр дөлгөн миний бие өргөжлөлийг явнаа. За. За, одоо бүгд яриан дээр орцгоё. За, тий. За, одоо асууя. Гэрлэгээсээ шууд асууя. Мэргэжилтэн гээсээ ирчүүд ямар эмэгтэйг хайрладаг вэ? Энэ үгийг сонсоод танд юу орж ирж байна? За, нэгдүгээрт би ч одоо эрэгтэй хүн биш болохоор гэж хамгийн ихний бодол бол бодогдчихээн. Гэтэ хэрэв эрэгтэй хүн одоо мэргэжлийн үүднээсээ ч юм уу эрэгтэй хүний онцлогоос хэрэв харах юм бол ясны хитэн судалгаа модлохоо жоохон харлаа л да. Тэгэхээр энэ дээр хамгийн нэгдүгээрт ерөөсөө эрэгтэй хүнийг хүндэлдэг эмэгтэй хүн эр хүнд хамгийн ихээр таалагддаг юм байна. 8-1-дүгээрт. Энэ дээр та хоёр маань юу гэж бодогдчихээн? Одоо бүгдээрээ хань ижилтэй хүмүүс шүү дээ, тий? Тэр хүн санал нийтчих юм. Төрлийн хүндлэл юм бол гэвэл зарим нас гайхаж ирэх юм аргагүй юм. Яг яахыгаа хүндлэл гээд байгаа ч юм уу, тий? Энэ дээр би бол санал нийтчихээн. Цацагч. Одоо яг нөгөө ойролцоогоор 6-7 жилийн өмнө уншижсэн болохоор яг нэг гарчийн нэг тоошны санахгүй байна. Ямар ч гэсэн утга нь бол нэг
одоо нөгөө эрттэйчүүдэд хайрлагдах 10 эмгтэй нэг нууц ч гэх мэт нэг тиймхүү утгатай ном байсан. Тэр нь яг хамгийн гол бас агуулга нь яг энэ хүндэлдэг эрттэй хүнийг хүндэлдэг эмгтэй одоо яг эрттэйд хайрлагддаг гэсэн тиймхүү утгатай юмсан байхгүй юу? Тэгээд ер нь зүгээр тэрнээс харж яхад одоо яг ямар утгаараа хүндэл гэдэг яриад байна вөхөр гэр бүлдээ одоо яг айлын өмөр төшиг тулхур ар гэрийн одоо ноён нуруу тэгээ одоо энэ өөрөөр хэлбэл тэрэн дээр ингэж жишээлж ярьж байгаа нь бол та одоо тэр хүнд энэ гэрийн хаан гэж одоо тайгийн одоо эсвэл нөгөө нэг тийм ингээд барьдаг одоо юу ядтай ингээд нэг тийм эрхч гэдэг юм уу те тэрийг ингээд яг альпиасаар өөртөнд гардуулж өгөө. Өөрөөр хэлбэл та ингээд тэр хүнийг ямар нэгэн асуудал гарлаа гэж үзэхэд за тэр хүний ингээд үгийн сонсдог тэр хүнийг ингээд хүндэлдэг одоо ингээд хүүхдүүд нь ерөнхийдөө ингээд Монгол гэр бүл чинь за ялангуяа даа ялангуяа манай Монгол эмэгтэйчүүд ингээд бас нэг юм хэлж байгаа дээ шүү. Аа чинь тэгдэг ингээд гэл нэг яг хүүхдүүдтэй шууд ингээд аавын жоохон муулах ч юм уу. Сүүл шууд хажууд нь ингээд жоохон ингээд буруу шаадаг ч юм уу тий. Ийм хүүхдүүд хандлага манлага айлхаар дарах хэрэгтэй гэсэн нэг тийм хувтаг агуулсан баггүй юу? Аа энийг надад бол тэр талаас бодогдож байна. Аа за. Тий надад болохоор яг тэр тал тэр бодлооч бас гадна бас дэмжих гэдэг үг аяг орж ирээд байгаа байхгүй юу? Хүндлэн гэдэг чинь бас дэмжихийг хэлээд байгаа юм байна. Бид нар хүндэлдэг хүний дэмжиж чаддаг юм чин сэтгэлээсээ. Тэрс одоо ингээд би одоо нөхөртөө болоод юм эсвэл энэ ир хүнтэй хамт удаа амьдраад ирэхээр бидний яг нэг хувийн зан чанарууд илүүх гарч ирээд. Тэгээ бүгд нэг нэгэ мэддэг болохоор зарим юм дээр дэмж савгаасаа чадахгүй юм чинь юм эсвэл тэгтэй. Тэр мэрэгэ хит илэн даалангуу хэлэх нь бас тийм тааламжтай биш юм шиг байна. Аа за. Тэгээ ямар ч хэлээс нь бидний эмгэлтэй эхнэр хүмүүсийн үүрэг бол ямар ч хэлээс нь нөхрөө дэмжинэ. Аа тэгээд сонголтын ирхүн ийм нөхртөө өөрт нь өгөх юм байна. За би бол дэмжиж гээ. Гэхдээ чи сонголтаа хийж гэдэг юм ба тээ. Би чиний сонголтыг бол дэмжинэ. Ямар ч би батар талчин байна ч юм уу нэг юм за нэг 7 оны дараа ч юм уу за би нэг балкона янзлаа ч юм уу эсвэл хаалганыг янзлаа гэж тэр үед нь за гэл та тийш чадаараа ингээрээ тэгэрээ гэл дэмжих маягаартай тиймээс за хутлаа хэдэн өдөр ярилаа та ч юм уу тийм тэгэл ингээд төрөг юм яриад хэлэх юм бол тэгэл тэр нь дэмжлэг биш дээрэс нь хүндлэл биш бол очиж байгаа байхгүй юу. Надад бол тоо хоёрыг ярьж байгаа юм яг ингээ хооронд аймар уялдаж сонсогдож байна. Нэрээ бас яг тийм байна. Нэрээ хүндэлж ижил яг одоо чийлвэл нөгөө өөрийг нь чадахгүй гэдгийг мэдсээр үжиж үл хүндэтгэ чи чадахгүй штэ гэж хэлэлгүүгээр л хүндлээл аа за чи хийчихээ би чамаа хүлээж ийч гэдэг юм уу. Нэгэсний хүндлээд дэмжиж даа штэ. Аа. Эний чинь бас хийх бас тийм бас амархан биш юм байна гэдгийг би өөрөө одоо айлын гэргий болчоод айгүйх мэдэрч шít. Урд нь одоо номын дуу их сонсон боо анал практик гэж хэрэгжүүлэл явчих. Аа. Аа тэгээд дахиад хүндлэлийн дараа юу орт юм болоо? Та хоёрыг. Тэгсэн чинь хүндлэлийн дараа айгүй сонирхолтой нэг юм болохоор өөртөө ихтгэлтэй байдвал хамгийн том секси зан чанарыг илтгэдэг гэнэ. Секси зан чанар гэсэн үү? Сексийн гэсэн үү? Секси зан чанар. Аа за. Тэгсэн чинь яагаад вэ гэсэн чинь би даасан эмгтээчүүдэд эрэгтэй хүмүүс аягүй дуртай гэх юм бай. Тэгээд наад зурчин би болцоо ихтэлтэй. Өөртөө ихтэлтэй гэх юм би даасан гэдэг хэлбэрээр орж байгаа хгүй юу? Аа. Тэгээд өөртөө ихтэлтэй гэнгүүт хүмүүсийн ихэвчлэн ойлгодог утга нь болохоор ямар вэ хэрэг? Ямарчлалсан за өөрийгөө лаг гэж бодох юм байна. Би хэнээс ч дутахгүй гэж бодох юм байна. Тэг ийм л хамаа би өөртөө ихтэй байна гэж ихэнх хүмүүс боддог юм байна. Гэсэн чинь яг үнэндээ чинийхэн өөртөө ихтэй байдал нь болохоор өөрийнхөө давуу талыг мэддэг, бас сул талыг мэддэг хүн чинь өөртөө ихтэй хүн гэж хэлнэ. Тэг бидний хөвчлэн давуу талаа аюу сайн мэддэг, гэсэн мэтлээ сул талаа хүлийн зөвшөөрдөггүй хүмүүс аягүйх байдаг штэ тий. Аа. Тэгээд гисэн үртлээ би угаасаа юм би бол өөртөө ихтэй би өөртөө сэтгэл хангалуун би өөрөө өөрчлөхийг хүсэхгүй миний угаасаа байгаа нь юм ч гэдэг юм уу тий. Аа. Хин өөртөө ихтэй юм бол миний даваа талууд бол юм бас миний засах хэвээр зан чанар бас юм байна. Тэгээд би энийг бас засахыг хүсэж байна гэсэн тийм нээлттэй. Тэгээд өөр өөрхөө хэл хязгаарыг мэддэг байх юм бол энэ бол жинхэнэ өөртөө ихтэй хүмүүсийн хайрыг татдаг
эмгтэй гэж судалгаан дээр ашигласан байна. Аа. А Би энэ энийг дээр нэг юм мэдлчихв. тэгээ. А ер нь бол одоо би чинь бас гэр бүл тохиогоод одоо баг нэг 8 жил гарсан болж байна да. Тэгээ ер нь ингээд харж яхад ер нь бас яг өөртөө итгэхгүй эмгтэй ч үдэж аюу хартай байдаг хөөх. Ингээс одоо жишээлбэл за одоо намайг хаяа явчих уу миний араар тавьчих уу одоо юу гэдэг чинь яан зүрийн буруу сүрэг болоод толгойд нь орж ирэл. А яг өөртөө итгэлтэй яг өөрийгөө олсон. Хамгийн гол нь өөрийгөө олсон байхгүй. Өөрийгөө олсон гэдэг чинь одоо нөгөө нэг лаг одоо зөвхөн ингээд нөгөө ажил мэргэжлийн хувьд хийж байгаа ажилдаа лаг гэхээс илүүтэй яг би яг одоо яг өөр хувьд яг юу миний хамгийн үнэт зүйл юм бэ? Би яг юуны төлөө амьдрах вэ? Би одоо шинэ хүмүүстэй яг ирээдүгээ яг ямар соёлтой, ямар хүмүүжлээ яг юу болох вэ гэхэл тэр болгонда ингээ хариулт асуултаа өөрөөсөө байнга асуугаад тэрэндээ ингээ хариултыг байнга хайгаад тэрийг олж авч чадчихж байгаа яг тийм их эмгтээчүүд ер нь бол яг өөртөө их хөдөлгөөнтэй юм шиг санагдах байхгүй. А тийм яг энийг олж авч чадаагүй ер нь бол нэг манай ингээ бас Монгол эмгтээчүүд шүү дээ ер нь ингээ ажилтаад хахад аюу тийм нэгнийгээ дагалдан дуурах аюу дуртайхгүй. Одоо ингээ тийм жоох мас сэтгэл гэдэг юм уу та? Одоо жишээлбэл тэнд нэг хүн ингээл үсээ урт тургуулаад үсээ том том ингээл ороогоо эхлэх юм бол а яг ингүүл яг гоё хартах юм байна гэдээ ойлгочтой. За тэнд нэмэгтэй хүн төрөл өмсөөл нэг гоё барим палаж өмсөөл ахм бол за би ингэж хослол илүү гоё хартах юм байна гэсэн ойлголттай. Яг нөгөө хувийн яг өөрийнх нь нөгөө стил имиж яг өөрийг нь илэрхийлэх юм баг байхгүй ингээд бүр ингээд копи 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 паст гэсэн юм шиг ерөнхийдөө хүмүүс ер нь улам л нэг тийм хүү шинжэндээ ороод байгаа байхгүй юу? Ер нь ингээд ажиглаад хат. Тэгэхээр айл болохоор яг өөрийнхөө уг хүн хинбэ гэдгийг аюулсан аярил хийлж хайж өөрийгөө олоод а тэгээ яг тэрүүгээрээ ингээд өөрийгөө одоо эртөө үндэ өөрийнхөө хажууд байгаа хайртай үндэ илэрхийлээд а тэгээд нөгөөс та сайн хэлдгээр гэрлэг хэлдгээр нөгөө давуу тал суултал гэдэг өөрөө сайн мэдрэмжтэй тэрэнд аюул хандаад тэгжэл байх гэж юм шиг ер нь одоо мэд үнэлэхээр бол за гэрлээ юу гэж бодож байна? Бидний өөртөө ихтэй байдал гэдгийг энэ бас аюу тийм чухал бас нэг том сэдв амар том сэдв байна тий. Тий. Хүн болгон шууд өөрөө ингээ олж мэдэх аюу хэцүү. Энэ багын хүмүүжлээс ахруулаад ээж аваа хоёр нь хүмүүжлэхдээ юу гэж хэлсэн юм бэ? Яаж урамшуулдаг байсан? Ээж аваа хоёулаа хамт байсан уу? Ээж аваа хариудыг хоёулаа бүрэн сайн авч чадсан уу? Тэгээ ангийнхан хүүхдүүд, найз нөхөд ямар хүмүүстэй байсан, тэг ирээдүйд ямар өмгөөлтөс гэдэг энэ бүх зүйлүүд уялдаа холбоотой байж, эрүүлээр би яг ямар үн цэнтэй хүн бэ гэдгийг хүн ойлгож чадах юм шиг байна. Тэгээ нэг хүн ганцаараа олох бас аюул хэцүү. Маш олон хүний тусламж хэрэгтэй. Тэгээд хэрв ингээ буруу ч юм уу суудсан өөрийгөө голтой гэсвэл зүгээр хин иний санамсаргүй нэг санаандгүй өгнөөс болоод тэрийг аюу шархлаад хүлээгээд авсан тий. Тэгээд насан туршдаа би угаасаа ийм гэдэг өөрийгөө хүлэн зөвшөөрцөн тийм хүмүүс бас зөндөө ааш тий. Тийм учраас хүн болгоно. Тэгэхээр одоо мэдээж өнгөрсөн хүмүүс одоо юу хэлэх вэ? Ирээдүйд одоо бид нар өөрсдөө өсгөж байгаа хүүхдүүдээ л тийм байхгүй юмсан. Өөртөө ихтэй айлхаасаа юу чаддаг, юунд сайн, яа юунд мундаг гэдгийг илүү сайн илэрхийлж зүгээр нэг хайрн дотроо юулаа хайрн гаднаа хайрн дотроо хална гаднаа гэдэг лөө. Тийм. Яг эсрэгээрээ тий. Тий. Мэдээд байгаа мундаг гэдэг нь мэдээд байгаа ингээд байгаа мөртлөөсөө тэргийг гаргаж чаддаггүй. Тэгэхээр хүмүүстэйхэн магтаад яриад байдаг ч юм уу тий. Тэгэхээр бидний бас монголчуудын ялангуяа бидний залуу хүмүүс бидний нэг нэгэндээ илүү сайн үг хэлж сурах нь яг энэ эргээд би өө хин нэг үнцэгтэй болгож байгаа байхгүй юу? Эрэг үгүүд те бидний эрэг бодлууд тэгэхээр чи бидний эрэг юма хэлэхээсээ илүү дандаа болж өгдөггүй хэлэх аюу дуртай шүү дээ те. Эж нар маань л одоо яг ийм тал дээр хүмүүстээ хүмүүжүүлэх тал дээр л анхаарах маргаан да. За тэгээд энэ сэдвүүдийг ингээд цааш ярих юм бол хэдүүлээд бол ингээд энэ сэдв задраа дараа дараагийн дугаар дээр ярих бол бүрэн болцоо байгаа юм байна. Би сэдвийнхаа нэрийг бүр гачглаа бичээ тавчлаа. А харин өнөөдрийг яг нөгөө эмгтээчүүдийн маань бас сонсмаар байгаа нэг зүйл нь яаж таалагдаад байгаа залуудаа хайрлагдах вэ? Яаж ер нөхрийгөө дахиж өөртөө дурлуулах вэ? Эсвэл ер нөхөртөө яаж бүр ингээд хайрыг нь ондруулах вэ? Тэ? Эсвэл бүр уцраагүйгаа
таалагдаж байгаа залууд, бандит. Яавал би одоо тэр хүний хайрын татах юм бол эрэгтэй хүн юу юу ямар эмэгтэйг хайрладаг юм бол гэж бодож байгаа хүмүүс өнөөдөр чиглүүлээд явчихв. За тэгээд хэдүүл сайн ингэ ярихдаа ерөнхийдөө бол дандаа ээж хүний, эхнэр хүний өнцгөөс ярьлаа. Одоо нөгөө бас сонсож байгаа яг нөгөө бид нарт өмнө хүнтэй суухаас өмнөх байсан нөхцөл байдал дээр нэг толгуурлаад энэ талаар бас яривал октод бас сонирхож магадгүй. Аха. За тэгээд үргэлжлүүлээд дараагийн нөгөө гуравтхан нь юу байсан юм бэ? Гэрлэг явж тээ. Тий. Хүндлэл бие даасан байдал. Аа тэгээд юу? Ухаантай гэж байна. Аа. Англиэр нэг intelligence гэдэг. Яагаад ухаантай гэсэн чинь эрэгтэй хүмүүс зөвхөн гутал, хувцас, эсвэл одоо сүүлийн шоу, янз бүрийн зурагтны мэдээлэлээс илүү тэмдэглэлтэй хүмүүс тасаг дуртай байдаг гинэ. Сүүлийн fashion юмас илүү. Тэг яагаад гэсэн чи эхтэн хүний хувийн нүг зан чанар болохоор ямиг зараа ялан дийлэх аюу сонирхолтой зан чанартай. Аа. Тэг өөрсөж одоо гэж яалж дийлж одоо баатарлаг нэг тиймэрхүү шин чанарыг харуулах дуртай байдаг учраас мэдлэгтэй өгтөөтэй юм яхаар мэтгэлцээд тэр хүний давхын тус илүү уншиж судлаад аюу юу яриа аюу сонирхолтой байдаг гэж байгаа юм. Тэгээд эл гэж сэтгүүлээс гаргасан сая 2018 онд гаргасан сэтгүүлийн энэ юм дээрээс үндсэн юм 3 сая шинж чанар эрэгтэй чуудыг хамгийн их татдгийн байна гэсэн тийм судалгаа гарсан байхгүй юу? Аа. Тэгэхээр эрэгтэй чуудад таагтханд бол бас мэдлэгтэй гал талын мэдлэгтэй байвал илүү сонирхолтой юм байна. Тэгээд бас өөр бас зөндө болон чаднарууд байгаа байхгүй жишээлбэл хөгжилтэй байх юм хэрэгтэй гэж байгаа. Яагаад гэхээр амьдрал угаасаа уйтгартай ямар дүүрэн гэж байхгүй асуудал зөндөө байдаг. Тэгээ тэр болгон дээр ингээл гоо шигнал ингээл гомдлол ингээд байхгүй аюу хөвчлөлтөө маягаар өөрийгөө илэрхийлээ хэлэх үгээ хэлчихэвэл тэр ихтэй хүнээс аюу амар тусдаг гэж байгаа. Аа. Яг энтэй ойлтуулад манай үзэгч сонсогчдоос нэг юм асуулт ирсэн байгаа. Би нөө сонсогчдынхаа бүгднийхэн асуултны яг хэн асуусан гэдэг нэрийг нь бүгдийн нууцлахаар одоо тохирсон байгаа. Тэгээ дандаа хувьжилж мессежүүд илгээсэн учраас нэг сонсогч маань ингэж асуусан байсан. Найз залуутайгаа хоёр талд хоол өмдөрт юм байна. Тэгээд одоо нөө найз залуутайгаа хоёр талд хоол өчрөөс ингээл хардах ч юм уу эсвэл гомдох ч юм уу. Ер нь ингээд яг альтрууны хэлдгээр нөө гоншигнон гэдэг шиг айгүйх тийм гомдлох гинэ. Жийс намайг хайрласангүй тэгсэнгүй юмсэгүү гэл. Тэгэхээр тэр охин бас яг энийг асуугаад ингээд ахын зөв үү одоо ингээд харилцаагаа улам буруу болгож байна уу би тэр хүнийг яаж өөртөө ингээд хайртай хэвээр нь хадгалж явах вэ хол байгаа юм харилцаан дээр яаж одоо тэр хүний хайрыг би татаж болох вэ гэдэг асуусан байсан энэ тал дээр тий шавд юу байна уу ер нь бол яг хаа Надад бас яг өөр тохиолж исэн явдал юм л да яг. Аа. Өчтөр практик байна гэж. Аа. Ер нь хол ахт хэцүү л дээ. Аа. Хамгийн түрүүнд нөгөө би бидээ ихтгэл бол яалтчгүй хол ага учраас яалтчгүй алдардээ. Аа. За тэгээд тэгэл одоо эмхтэн үн л эмгэл дээр бол нэлийн хүлээцтэй хандхуулаад сэрхтэн өмсд бол ерөнхийдөө бол нэх найдад хэрэггүй дээ. Сэрхтэн өмс чинь тэгэл арай нэг эмхтэн үнийг утга жоохон арай төргөндөөч хэм үү одоо юу гэдэг чим дээ одоо яг ямар үгээр тань илэрхийлэх юм гэдэггүй байна ер нь бол яг тэр тохиолдолд бол ер нь бас ингэдэг эмхтэн үн бол яг тэр тохиолдолд өөр айгүйх янз бүрээр ургуулж боддог байхгүй аа баг болоогүй л аа тий за одоо энэ яг тэгж байгаа х ингэж байгаа да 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 тэгээд айгүйх өдрө алга утсаар ярих хүлэн айгүйх хүлээлт те тэг хүлээлтэндээ өөрийгөө айгүй ингээд бүгччдэг байхгүй одоо чойлчдаг гэх юм уу. Тэгэл одоо өнөөдөр ярина гээл хүлээгээл маргааш ярина гээл ярихгүй болохоор нуурлал нөгөөдөр ярингуут нь ярьсан үүж хэрүүл хийгээл те. За гихмшлэн гээ. Тэгээ тэгэхээр миний бодлоор бол яг тэр одоо хоол байгаа бүсгүй маань өөрөө нэгдүрт өөрийгөө аюу сан давгүй байх хэрэгтэй. Жохон зав гараад тэрхээр л нөгөө нь одоо хэрэгтэйгүй юм төсөөлөө тэгэл нөгөөдөр хэрүүл хийгээл ингэж байгаа оронд аль болох өөрийгөө завгүй байх хэрэгтэй. Тэгээ дээрэс нь ер нь бол одоо сүүлийн бас сэтгэл судлаачтай аюул зүйлдэг болсон байл. Яг л ийм одоо зөвлөгөө өгсөн номнууд аюул сайн уншиж байгаач гэж би ер нь нэгдэнэс мэлээ хараад байгаа хөө. Тэгэхээр одоо монголоор бол монгол хэл дээр я монголоос тагтдаг юм уу? Эсвэл өөрө гадаадтайгаа л гадаадтай байгаа тэр мэрэглийн хэл одоо нөгөө энэ номнуудыг аваад
одоо яг эмэгтэй хүн өөрөө яг ямар зан ааш характертай байв, эрэгтэй хүн илүү тааламжтай дуртай байх уу? Тэрийг аягүй сайн бодолцоод өөрөө суралцчих хэрэгтэй байна. А тэгээд дараагийн миний боддог юм юу вэ гэхээр ер нь бол эмэгтэйчүүд чинь бас нэг ийм ном гарчдаг шүү дээ. Монголд нэг ангараг суугар гэдэг. А тийм эмэгтэйчүүд эмэгтэйчүүд нь суугар эрэгтэйчүүд болохоор ангараг гаргийхан гэдэг. А өөрөөр хэлээ уушаад хэлсэн. Бүр ингэж бүр ингэж генээсээ энэ хүмүүс чинь тэнс хүнлээ хоёр өөр ингээд хүмүүс ахгүй юу. Тэгэхээр эмэгтэй хүмүүс болохоор яг нэг эрэгтэйгээ өөрчлөө бодоод тэгэл одоо жишээлбэл би өөр ингээд нэг хүн аягүй хангаас санаал хайрлаж байгаа бол энэ намаа яа ингээд санджих хэвээр хайрлаж хэвээр яагаад над руу утдах байна би өстэй ингэж явах чинь гэл яг тэгж бодож байгаа байхгүй. Тэгэхэд чин одоо тэгэл ингэжтэй ингээд бас аягүй харьцуулж бодно харьцуулж хандна. За ингээд хажуудлын ингээд одоо хамт сурж байгаа оюутан ч юм уу хамт байгаа хүний одоо найз залуу нь ингээд байнга өдөр шинг буцтаал тэг ингээд яасан юм гэл ярингууд яг нөгөө хүний тийм байх хэвээр хандаал энд ингээд ингээд тахад энэ ягаад надад ярихгүй болч гэдэг юм уу? Яг тэгэл ингээд харьцуулал хамаад эхэлнэ. Тэнгүүд чинь нөгөө хүн хүний онцлог өөр, заавал өдрө бол ярих таач хэрэгтэй ч нүгүү ч юм уу 7 хоногт нэг юм уу 2 удаа чанартай ярьсан байхад бас болох ч юм уу гүрч юм уу тэгээд нөгөө тухайн үедээ өөрийнхөө аягүй мэдрэмжээр л хандах та асуудал болчих жоо. Тэгвэл яг хүн болгоны яг нэг л яг хүн болгоны нэг ингээд юу таамалт гэж бас харж чадахгүй юм шиг ба. Тэгээд дунд нь бас болж өгвөл уулз боломжтой гэдэг бол бас нэг уулзч бол зүгээр тийм хит удаан хол байв бас хэцүү. Гэрлэг явд. Тэг ер нь бол гэр бүлтэй хүмүүс тэр үрх чам хүмүүс ер нь цаашаа суух гэж байгаа хүмүүс бол айл уулах хамтдаа цагийг өнгөрөөх хэрэгтэй шүү гэж зөвлөмөр байна. Тэг хол байх бол угаасаа хин хинд нь хэцүү. Тэгэд энэ бас харилцааг айгүй тийм ойлгомжгүй байлт хүргэдэг. Тэг сүултээ яг яах гэдэг нь мэдэгдэхгүй байлаас болоод бухимдлаас болоод хүлээлтээсээ болоод тэгээд өөр өөртөө хоёр тал тэгээд сайн ярилцаж чадахгүйгаасаа болоод зөндөө олон гоё харилцаанууд ингэ байхгүй болж исэн. Энийг би зөндөө сонсч исэн. Тийм болохоор миний ганц өгөх зөвлөгөө бол ер нь бол тийм түрүүний цацралын хэлсэн шиг аль болох уулзаарай, аль болох товч тодорхой ойлгомжтой ярилцаарай гэж ямар бөөрийг хэлж байна шүү, тэ. Эсвэл ингэдэг хандлагыг нэг ойлгочих ойлгүдэй гэсэн маягтай гарч юм уу, тэ. Яг ингэ үндэ гаргалтад нэг юм хэлсэн байна ангимаар байна тиймээр чи нэг 7 хоногт нэг тэмдэг удаа ингэ залгаж байгаа чи ингэж байгаа чи гэдээ тодорхой хэлэх юм бол бас энэ аюу тустай шүү. Тэгээ бид эмгэгтэйчүүдийн нэг дутагдталтай тал бол яг ингэ яг таг юм аа бас бүрэн дүрээ сайн ойлголч чаддгүй бухимдаад гэдэг. Ахтай хүмүүс нь болохоор бас яагаад ингэ даваа гэдэг нь бас сайн ойлголч чадахгүй яг яах гээд байгаа юм бол гэдэг өөрхий ингэ сандралд орчоод байдаг. Тэгтэн чи ингэж би уурахгүй ингэ тайван байж чаднаа гэдэг арга замууд энэ бас хайртай хүмүүстэй сайн төвчээр тэгээр хилж ойлголч өгөөсэй гэж аяа хүсэж байна. Тхиим бол мэдээж харилцаа болхон холын зайнаас болоод мэдээж бутрахгүй нь ойлгомжтой. Гэхдээ харилцаагаа аварч үлдэх юм тул айл болох уулзаар айл болох утсаар ч юм уу одоо бас аюу юм хөгжсөн ба штэ фейсбук ха видео кол ч юм уу тий байн байв нь холбоотой байх нь аюу сайн шүү гэж хэлэн та. За манай бас хоол ол байгаа зөндөө олон сонсогч хүмүүс маань бас байгаа. Тэгээд хүмүүс маань сонсоод зөвлөгөөг өөрөөсөндөө бас тусгаа тавсан байх. Одоо хайр нь хэдүүлээ нөгөө залуухан октоодтай чиглүүлээд нэг асуултыг би асууя. Тэр нь болохоор за одоо та хоёр маань одоо өөртөө яг 18-тай ч юм уу 20-тай ч юм уу тий ганц бий байна гэдээ бас төсөөлчихье. Би ч бас тэгээд төсөөлье. Тэгээд за одоо нэг залуу ингээд таалагдлаа. За ямар одоо заавал амар хичээж жүжиглэх ёстой юу? Эсвэл одоо яаж тэр залуу өөрийг нь та сонирхох болов уу болов гэдгийг мэдэх шаардлагатай юу? Эсвэл тэр залуутай тохирох үгүйгээ мэдэхгүй байж тэр залууд зориулж өөрийгөө ингээд таалагдуулах гэдэг энэ бүх одоо аргуудыг хэрэглэх ёстой юу тий? Ийм залуу охтуудад зориулаад ямар эмхтэйг залуучууд банд нар сонирхдаг юм бэ гэдэг талаас нь ярвэл яаж өөрийгөө илэрхийлэх вэ гэдэг юм яарав. Тий. Аа, бодохгүй тийм үе байсан мэдүү. Би бас ингээд бодохоор би ингээ өөрийнхөө бас яг 10 жил байсан экстролд байсан энэ төр бодохлоор. Эхтэн хүн таалагдлаа гэдэг ихлээр амар чармайгаад нөгөө яг дөлгөөнөөрөө байхгүйгээр одоо тэр хүндэл таалагдах гад
аль чадлаараа ингээл өөрийгөө өөр өөрөөр харуулах гээлч юм уу? Амар хичээдэг байсан санагдаад байгаа байхгүй юу? Тэгээ одоо ингээд бодохоор тэр одоо зөвч байсан юм уу, бурууч байсан юм уу? Тэгэл хэрэг үнэхээр л одоо болоод таар тохирол хоорондоо нийлсэн байсан бол явандаа тэгэл өө тийм дэлгүн чи тийм биш л байсан юм байна шүү. Тэгэл мэдхээс л хойш. Тэгэл амар хичээж бичээж ингээд өөрийгөө лаг мундаг болж харагдуулах гэж хичээдэг байсан санагдаад байгаа байхгүй юу? Аа. Тийм тэгэхээр та хоёрын хувьд энэ тал дээр за наач отостай амиг сонир сэтгэв байнгүй юу? Гэрлээд юу гэж бодогдож байна? За хэрүү хин нэгэн одоо намаа яг 18 настай үед ямар зөвлөгөө өгөл дээр байсан бэ гэж бодоод би өөрөөхтэй зөвлөгөө өгчихөө. За тэгээ. Тэг хамгийн эхлээд би ямар үн цэнтэвэ гэдгээ ойлгоосай гэж би өөрөөртөө хэлэх гэсэн баха. Хэрэв би 18 настай байсан бол надад яг ямар залуу хэрэгтэй байсан бэ гэдгээр тэрнээс би ямар залуу хүсэж ийнэ гэхээс илүү. Тэг яагаад гэвэл хэвчлэн миний одоо хар заагаар ч юм уу аюу болон мундаг үн цэнтэй ухаалаг амжилттай явах эмгтэй шүүд. Бас төдийлэн тгийж явж чадахгүй байгаа зарим нэг шалтгаан болохоор сонгосон найз залуу ч юм уу тий. Сонгосон ер нөхөр ч юм уу эсвэл уулздаг хүнээс нь болоод аюу болон цаг хугацаа юм уу эсвэл өөрийнхөө үн цэнийгээ буруу талаас нь харсан болов гэж би дотроо дүнж явдаг байхгүй юу. Тэгэхээр хамгийн эхлээд чамайг яг байгаагаар ч хайрлах чадах хүнийг олохын тулд би эхлээд өөрөө яг байгаараа байх хэрэгтэй байна гэдгийг л би өөрөөсөө хэлгээсэн баг. Байгаараа байна гэдэг нь чи яг байгаараа хин нэгэнд хангалттай гэдэг ухтгыг өөртөө суулгаж авах. Тэрнээс би тийм нэг лаг залуу ч юм тийм байх бол шал өөр хүн болж өөрөөсөө өөр хүн болж ирэх ямар шаардлага байхгүй. Тэгээ зүүнний дэлгөөний хэлс шиг тэртээ тэргүй тэр чинь угаас за танигдна, мэдэгдэн, тэрнээс яг байгаараа өөртөө ихтгэлтэй өөрийнхөө гоё давуу талыг харуулсан тийм юм ихтэй байгаасай л гэж хэлсэн байх та. Тэгэхээр нүрмэгт яг нэг 18 настай үед чинь нэг ер нь 16, 17, 18 чинь нэг царайлаг залууч өдрөөл нь шуураад идэв шүү дээ. Нийтээрээ юу? Нийтээрээ. Тэр чинь л одоо яг өндөө багшлыг өөргөө олоогүй нь шинж ахгүй юу? Ааха. Өөрт нь яг ямар залуу таалагддаг. Тэгээд нөгөө залуу нь яг өөрөө хүсээд байгаа нөгөө өөртөө яг хэрэгтэй байгаа залуу нь мөн ч юм уу, гүүр ч юм уу, ямар ч тийм одоо нөгөө бодол бодсон юм байхгүйгээр л нөгөө хажуулах нөхдөд хөөрхөн тэр залуутай гоё юм аа гэнэ гэтэл аа нэрээ тийм ээ гэж айжм нууцхан харсараа дуралцдаг ч юм уу. За өнөөдөр ингээд энэ ярианууда ингээд сонссон чинь одоо нөгөө манай үзэгчдийн хүлээлтээр бол биш сонсогчдийн хүлээлтээр бол эрэгтэйчүүд ямар эмэгтэй хүнийг хайрладаг вэ гэхэл тэгэхээр хамгийн түрүүнд одоо тий секси одоо гоё бие авч явдаг цэвэрхэн царайлаг гэдэр гэл тий эсвэл одоо амар тийм гадаа төрхөр ингээд дийлэнх нь бодож магадгүй юм гэхдээ үр зөндөө хүмүүс өөрөөр бас бодох байх л та а тэгтэл өнөөдөр бидний ярьж байгаа сэдв огч нэг ч удаа царай зүс өмсөн хувтас тий тиймэрхүү юмны талаар огт ярьсангүй дандаа юм эмгтээчүүдээс дотроос нь өөртөө сэргэлт таалах тийм өөр талаас нь бид нар ярьж байна. Тэгэхээр хүн болгонд эрэгтэй хүнийг татах боломж байгаамаа гэдэг нь бас энэ ярианаас амар сайн ингээд бодогдчихж байгаа хгүй тий. Тий. Наад чинь би бас яг нэг юм санацлаа. Би бас ингэж өөрөө зэрэгжүүлдэг байхгүй юу? Ер нь бол ингээд яг ингээд 100% за 100% биш юмаа гэхэд ядлаг дажгүй гоё сайхан биетэй царай цусайтай тэгэл одоо юу гэдэг юм ерөөхдөө нэг гаднаас харахад нөгөө гадаа талаар бол их дажгүй сайхан бас өгөөж харагдахаар хүмүүс хүмүүстэй одоо юу гэж ингэвэл тийм хүмүүстэй таарлахаар ингээл ер нь бол нэг тийм би хаана гоё биш байлаа өндөр биш байлаа гэсэн ер нь бол хил хэмжтэйчүүд ингээл татраа нэг би чи юу лээ гэж нэг тийм бод хандлага байдаг штеп. Тэгээ би чи нөгөө урд оюутан байхдаа нөгөө оюутнууд чинь ингээд айгүй болсон хятадууд чинь нөгөө хятадууд ер нь орон сууцнд нь халуун ус нийтийн халуун ус гэж байдаг байхгүй юу? Тэгээд дандаа нэг тийм нийтийн халуун усанд ордог тийм зуршилтай.
Тэгэл бид нар чинь нөгөө ингээд хагасан бүтэн сэнд нийтээ халуусан дор баахан шалтгаан хүмүүс хараал. Тэгэл нөгөө юу хэлээд нөгөө баахан шалтгаан хүмүүс дээр чинь нэрээс нь доош нь баахан шинждэм багц тий хараал байна. Тэгээд би ч урт баг 7 жил сурсан. 7 жил харж байгаа. Би яг сүүлийн жилд нэг юм ойлгож байгаа байхгүй юу? Тэгээ юу гэж ойлгосон бэ хэр? За би ингээд хэрвээ би яг тэр үед бол хүнтэй суугаа байсан л та. За би ингээд ирээдүйд ингээд хүнтэй суулаа гэж бодоход за надад тийм сайхан орцоосон сайхан бөгш нь алгаа. За тийм тунцаасан сайхан хоёр мем нь алгаа. За яг хоо нэг ари гайгүй төс тариа байна. За нуруун тийм сайхан өндөр биш урт сайхан хөл алга. За яг гадаа талаараа ингээд харьцуулах нь бол би бол өрсөлдөд ер нь баг сүлийн одоо хиддэг байранд ч орох юм даа. Ер нь тийр хавцаал юм байна. Одоо тэгээд за энэ хүмүүстэй ч одоо би юугаараа өрсөлдүүл одоо би яавал одоо нөгөө нөхрөө араар тавиулахгүй хүн шиг тэгээ айлын сайн эзэгтэй нөхртөө ингээ хайрлуулгах юм болоо гэдээ аюулт гэж боддог гэсэн аахгүй. Тэгээд нэг юм бол би аюул сайн ойлгож часан. Хизээч гадаа талаар бол өрсөлдөд барахгүй мэй. Барахгүй. Тэгээ одоо жишээлбэл миний хажууд нэг сайхан нэг аюул хөөрхөн өгцөгтэй лаг хөөрхөн хөхмөгтэй хүүхэн ингээл усан дорж байгаа аахгүй. Энэ яасан хөөрхөн хүн бэ гэж бодчихлаа. Цааталт нь тэрнээс гоё хүүхэн ахяал гараад ирж байгаа аахгүй. Усан дорж байгаа шүү дээ. Ингээд ингээл харангуй чинь тэр гоё харагдаж байгаа тэнд бас нэг гоё энд нэг бас нэг гоё харагдаад байгаа аахгүй. Тэгэхээр тэр бол гадаа талын үүсэн гэдэг бол угаасаа худлаа юм нэг юм гэдэг аюул сайн ойлгосон аахгүй. Тэгэхээр ерөөсөөс яг нөгөө төрөний гэрлэг хэлдгээр нөгөө ухаан Ада нөгөө нэг эсвэл нөгөө зарим хүмүүс яриад байгаа хатан ухаан гэдэг нь ер нь бол тийм жоохон аль болохоор нэг тийм нэг дунджийг олдог тэнцри ер нь юмны ингээ аягүй сайн тэнцрийг олж чаддаг хит ингээд эргэтэй үнийг хайрладаг биш хит ингээ бас хатуу загнаад байдаг шиг ингээл дандаа бүх юмны дунджийг олдог байвал ер нь бол тийг л яг болох юм шиг надад санагдаад бас үзээд. Яг наатхантай ч ойлдуулаад за гэрлээ ярих гэсэн одоо яриа. Гэхдээ түрүүн чи надад нэг асуулт явуулсан байсан шүү дээ. Хит их халамж ширхтэн. Яг үнэ наадчих. Тий, яг наадчих гэж яг асуух гэсэн дээ. Залхаадаг байхгүй юу? Залхаан. Би одоо амьдралын туршлагаас харахад бол залхаан. Уус тийм халамж сайтай эмгтээчүүд бас их байна. Ялангуяа манай Монголд. За, одоо энэ бас яасчгүй яц таншилтай холбогдлоо. Гэрийн эзэн одоо хүнлэх хөстэй бүх юмын дээш нь ингээ өгчих хөстэй цай барьжих хөстэй яажжих хөстэй гэдэг энэ уламжлал маань орчин үед шилжээд ирэхээр бас миний бодлоор бол яг хайрцангуугаар энэ бас арай ингээ таахгүй нь яа тэгэхээр эртний эмэгтэй хоёул яг зэрэг ажил хийж гэн өглөө гараад орой зэрэг хийж гэн тэгээ хоёул ингээ 3 4 хүртээ зэрэг үсгэж гэн тэгж яхад яагаад эмэгтэй хүн ингээ бүх юмыг хийгээл ингээ дах хөстэй хоорондоо ярилцаж тохирцоод яг ажлуудаа хувааж аваад За чихэл төлбөр мөнгөний асуудал дээр шигнэ. Би тэрэн төлөө чи тэрийг хариуцж ав. Би энэнь хий чи нэгийг хариуцж ав. Гурван хүнтэй байвал чи нэг нь ав, би хоёрыг нь ав. Эсвэл яадаг чи ингээд тохирцохгүй. Тэгэл ээж нь ажиллаа ингээд өдөржингөө хийчихэл оройн гурван хүнтэй бүгднийг энэ эндээс авдаг ч юм уу. Эсвэл тэгэл яадаг оройн ирэл хоол ундаа гэж ээж юус тийм ээж л гэсэн ойлголт бас бага байна харцангуй. Халамжлах гэдгийгэ нөгөө зүгээр одоо энэ бусад ажлуудыгаа өөрөө төрүүлж ордоор хийснэгээл би бол энэ хүнийг халамжлаад байна гэсэн юм юу бас анзаарэгдэх шиг санагддаг. Халамжлахын дотор бас ингээд арай өөр янзаар тий халамжлал гэдэг нь заавал хоол ин хийчихгүйгээл эсвэл хүүхдээ төрүүлж өөрөө хараал гэр оноо өөрөө зэгцлээл тий тэгээд авах биш үү арай нэг өөр байдлаар бас хийж болох бах тий нийтлэгээ дараа хараадлаар халамжлал гэдээ өөрөө бүх юмны ордоргүйгээд амар ядраад сүлд ихтэй ядарсныхаа дараа би энэ амьдралын төлөө бүхнээ зориулгаад эргээд чи намайг ингэж байгаа юм уу гэдэг юм уу тий. Аха. Нэг ийм их юмнууд гараад амьд байдаг. Одоо яг энэ нөгөө ажил хийж байгаа хүмүүс шүү дээ. За гэрлээ. А за яг энтэй холбогдуулаад юу халамж яг түрүүний илгүүний хэлсэн шиг халамжийг хэн болгон бас харьцангуйгаар өөр өөрөөр ойлгож байгаа хэрэг тий. Аха. Нэгнийхэн хувьд хоолыг айгалж дээж нөхөх нь халамж гэж бодчих, нөгөөх нь тэгээд халамж гэж хахгүй бол энэ чинь бас асуудал бол очиж байгаа байхгүй тийм. Тэгээд нэг хүн өөрийгөө халамжлаад ингэж бодсон чинь нөгөөх нь үгүй чи надад тэгсэнгүү. Гэхдээ би чамд тэгээд байгаас тийх үгүй чи надад тэгээгүй хийгээгүй юм хэлдэг чи гэх үү тийм. Тэгээд яг энтэй югаад хайрын таваа хэл гэд Гэви Чапманы бичсэн нэг ном байдаг шүү дээ. Яг энэ хайр халамжийг Яг таван юмд шилжүүлсэн. Энэ юу их хэрэг ерөөсөө магтаал, бэлэг өгөх, цаг гаргах, хөрөх, туслах гэсэн юм таван үгэнд хайрыг хувацсан байгаа хгүй юу. Тэгэх хүн болгоны хайрын хэл нь өөр өөр байдаг гэж байна.
Жишээлбэл би одоо нөхрөөсөө бэлэг авах дуртай байж болно. Манай нөхөр болохоо магтуулах дуртай. Дэлхийн хүмүүс яадаг гэхээр өөрийнхөө авах дуртай бэлгийг л нөгөө хүнд өгөх гээд идэг гинэ. Тэр бэлэг 1000 өглөө гээд манай нөхөрт тэр нь юусэн хайрлагдсан мэдрэмж төрөхгүй. Магтгал юм бол яг өөрийнх нь дуртай яг тэр магтаалын хэлчих юм бол бэлэг өгнө үү яана тэр юусэн ямар ч хамаагүй болчих واخгүй. Тэгэл баярлаа очив. А манай нөхөр надад бэлэг өгөхгүй мөртлөө 1000 магтлаа гэхээр би бас тийм адж байгаагүй ч юм шиг тий. Тэгэж тэгэхээр хүм эхний нөхрүүд юм уу найз залуу охтууд нэг нэг харж байгаа хүмүүс аль болох нөгөө хүнээ шинж жагаад за юунд илүү их сэтгэл хөдлөөд байгаа шиг байна. Зарим хүмүүс магтуулах дургүй хүмүүс бас биш тийм. Одоо илүү сэтгэл хөдлөлтүүд маань хөрөх дуртай юм уу тийм. Биеийн хөрлтэй хөрөх дуртай юм уу. Тэрийг хэрвээ олоод ячвал яг энэ халамжлах, хит их халамжлах энэ тал дээр арай өөр болох болох аа гэж би өөртөө бодож байна. Нэр тийм ээ. Эн чинь бас нэр яг одоо өнөөдөр сэдвтэ яг тохирч штэ. Ямар эмгтэй үнийг хайрладаг вэ гэвэл одоо өөрөөсөө шалтгааллах юмнаас гадна бас өөрөө жоохон ахаал цамгаа гаргаад өнөө залууга энэ залуу энэ хайрын таван хилийн алиг нь одоо илүү тохирох залуу вэ гэдгийг мэдээд авчих юм бол яг тэр байдлаар нь хандах юм бол нөгөө залуу чинь татагдаад одоо хайртай болох эсвэл нөхөр нь дахин дуралдаг ч юм уу тий. Тийм. Яг нэг хэлээр л яах хэрэгтэй болчиход байгаа байхгүй тийм шал өөр хоёр хэлээр яваад л нэг нэг ерөөс ойлгохгүй шүү. Энэ халамж дээр би бас нэмээд хэлчихье. Халамж дээр одоо манай эмгтээчүүд маань бас аягүй хөөч хэрэгтэй байгаа юм л да бас ингээд ажиглаад хаар. За одоо чийлэл эмгтээ хүмүүс чинь ихэнх нь хүүхдээ гаргаад гэртээ ингээд аягүй олон жилийн үдчихэж байгаа шүү. Тэгэхээр бас харьцангуй нөгөө нийгэм соёлын хөгжлөөс ер нь харьцангуй бас нөгөө хоцрогдолтой. А нөхөр нь тийм л нэг хурал цуглаан гэж янз бүрийн юмд яваал гэдэг гэрээ контракт ч гэдэм үү. Би бол яг нэг ажил хийж байгаа хүмүүстээр яг тасгалаа ярьж байгаа шүү. Тэнгүүд чинь одоо ингээд нөгөө нэг одоо яг мэдлэгийн хүрээч гэх юм уу ингээд хол ерөнхийдөө зүрх зүрх үйлс байгаа байхгүй юу. Тэгээд яг нөгөө халамжин дээр тулгуурч ярьж байгаа шүү. Тэгэхээр эмэгтэйчүүд маань ерөнхийдөө гэртээ байгаад хүүхдээ харж байгаа ч гэсэн яг үүнд бол гэртээ хүүхдээ хараад анх ингээд би дүмж нэг эхний хүүхдээ гаргачаад нөгөө бүх ингээд цаг зав халамж анхаарлаа ингээд хүүхд төр өгчөөд өөрийгөө хөгжүүлэх нөхрөө халамжлах тэр цаг зав бүр бүр нөө байх болгочдөг байхгүй. Тэгээд дараа нь ингээд дараалаад манаар чи нөгөө ингээд дундаа хоёрхан насны зүрхт ингээд гурав дараараас гарчиж байгаа штеп. Тэг ганцхан хүүхдтэй байж би ерөөсөө олон юм амжуулж чадахгүй ингээд өдөржингөө хүүхдээ гадаа гаргаад баасын угаагаас нэгжийтэл өдөр өнгөрчдөг. Ийм байж итэл хоёр хүүхдтэй болсон чи яана одоо би одоо яана гэж бодчихсон чи хоёр хүүхдтэй бүр өшөө илүү их юм амжуулдаг болсон. Ахиа гурван хүүхдтэй болсон чи гурван хүүхдтэй гурван жоох хүүхдтэй мөртлөө давхар ажиллаа амжуулаад давхар нөхрөө халамжлаад бүр юу вэ амар олон юм амжуулж болдог байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол яг ингээд сонсож байгаа яг ганцхан хүүхдтэй хоёр хүүхдтэй хүмүүст бол та нар бол одоо тийм хүүхдүүд өмнөс бол баг хүүхдгүй юм шиг л та нар цаг байгаа л гэж ойлгох хэрэгтэй. Нөгөө тэр хүүхдүүдтэй амар хамаг цагаа зарцуулаад байгаа байхгүй. Тэгэд ер нь яг өөрийгөө хөгжүүлэх цагийг заавал гаргаж явах хэрэгтэй юм шиг санагддаг юм хэвтэн. Тэгжиж нөгөө нөхөртэйгөө нэг ойрлцоо байр суурин дээр ингээд нэг хол зүрсэн зайг арай жоох ойртуулж эхлэхээр нөхрийн хамын гол нь ажлыг ойлгож байгаа байхгүй. Тэгэхгүй ингээд хөгжлөөс ингээд хит тоцорч хоор чинь нөхрийнх нь ярьж байгаа юм ойлгохгүй болохоор ажилд нь чөлөөтэй явуулахгүй. Одоо ингээл чийлэл нөхөр ингээл нэг асуудалд орчоод одоо энийг яах вэ гэж бодол олж явах тажиунаас нь тэс хүндлэн гэр орны одоо нэг хэрэгтэйгүй маарал одоо энийг ч дэгмээр хаад чи хайч гадаг шүүний орой болтол ингээл 1-2 цаг хүртэл ингээл суугаал маргаашин гэрээ контрактны бичих шаардлагатай ажил хурдан яриач чи гэж ингээл уцтаал хайч чтэй ингээл ингээд байвал нөгөө ингээл ажлыг нь ойлгохгүй ямар хэрэгтэй материал бэлдэж байгаа гэдэг ойлгохгүй тэгэл ямар ч хэрэг болж байгаа. Тэгээ эн чинь нөгөө баг багаар нөгөө хэрэгтэй үнд чинь ёо ямар ядаргаатай ямар тэнштэй юм бэ хайрын хөргөний зай үүсгээл тий нэг иймэрхүү байдлаа тэр хөвч хэрэгтэй а хоёр дахь нь болохоор бас манай монгол эмэгтэйчүүд би бас сайн нэг хальт ярианда дурцсан манай эмэгтэйчүүд ингээ халамжил чаламжилсаар хагаад өөрснөө яг ээж шиг болчихдог байхгүй яг л нэг ээж нь хүүхдээ асарч байгаа юм шиг за бараг л хоолын амд нь хийж өхнээ нөгөө анх ингээ суухтаа бид нар чи эхнэр байдсан шүү дээ ингээ хайртай бүсгүй Тэг ингээд явчихын дунд ингээд хэдэн жилийн дараа болоход ээж нь бол хувирчихж байгаа хэвгүй. Тэгээ би яг тэрийг нэг ном дээрээс өөрөө сүүлд нь оруулж байгаа юм шиг яг өмнө байгаа хэвгүй. Нөгөө миний амьдрал дээр батлагдчихад үгүй би өөрөө бол тийм нэг тийм биш шүү. Зүгээр ер нь ингээд нөгөө ингээд ажиглаад хахад тэгээс үүс нөгөө номноос уншсан чи яг ингээд батлагдчихж байгаа хэвгүй. Тэгээд нөгөө ингээд эмхтэн хүн чи анх
эхнэр хайртай байсан яг тэр байр сууриа ингэж олон жил хадгалж авч явах мэт чи эмхтэнс айгүй ухаан шаардтай юм шиг байна. Тэгэхээр ээж байр суурин дээр битий очиосай очиорой гэж зүйлмөрөө. Тэгвэл бас ээж нь болчих юм бол нөгөө нэг эмхтэн хүн байх талаас хайрлуулах тэр зүйлээс одоо хомслуулнаа л гэсэн үг юм ба шүү дээ тий. Сонсож байгаа хүмүүст бол одоо чи ингээ бацхан төлгөө нөө ингээ ээжийн эрэгтэн хүн ээжтэй эрэгтэн хүн дурлах уу? Дурлаж хайрлаж татагдаж харин тий яг тэр талаас нь би хэлээд байна тий. Нөгөө шууд тэгэж хэлсэн чинь. Харин тий. Тэгэхээр мэдээж хайртай байна гэхдээ нөгөө эмхтэй хүн гэдэг талаас нь тий одоо сайхан бүсгэйхэн бүсгүй миний хайртай хань гэдэг талаас нь хайрсагт орлогоо багсах нь байна шүү бүсгүй ч үдэ гэх гээд байгаа байхгүй. Аа. За гэрлэгээ. Одоо ямар сэтэр ярьж байгаа юм. Гэрлээ чинь сая халамжаа ярьсан шүү дээ. Халамжаа. За тэгвэл би дараагийн нэг асуултаа тавья. За тэр нь болохоор бас одоо эмхтэй хүн ямар эмхтэй хүнийг ирчүүд хайрладаг вэ? Сэтэр дотор нэг асуулт байна. За. А эмхтэн хүмүүс за одоо бид нар нөгөө бүгдөрөө л хүнтэй суудсан насныхан байгаа учраас одоо тэр тал руу л төлхөө ороод тань уучлаарай сонсогчдоо. Тэгээд за суухаасаа өмнө их сайхан байлаа. Маш гоё хүн байлаа тий. За тэгээд маш гоё айртай байлаа. За өөртөө арчаатай байлаа. Суусны дараа мэдээж энэ ажил амьдрал тэгээл зөндөө проблемууд гарч ирнэ. Хүүхдээ өсгөх, гэрээ орноо авч явах, тэ нөхрөө халамжлах гэл энэ олон зүйлсээ дамжуулахын явцад эмэгтэй хүмүүс нөгөө нэг жоох уцаартай болдог штэ тэ ер нь ингээл анзаараад хаад. Өмнө нь ингээл найлынхаа тэ хайраа маяа гэдэг байсан бол нөхөр нь яг өмнөхшгэ ингээл хараа нэг тэгээдгөө шин чадхгүй өрөдөгчэйч тэ ядгаа тэ дана надаас асуух юм ч гэдэг юм уу тэ. Одоо нөгөө хүний нөө найлынхаа байдал нь алдагдаад нөгөө ихэлж тондөг нөгөө нэг сайхан ааш мааш нь багсчдгийг юм шиг надад санагддаг. Тэгээд дараа нь энэ сэдвэр дэлгэрэнгүй ярина л та гэхдээ би хүүхнүүдтэй бас ингэж сэтэл болгоод хэлэхэд та нар эрхлэлтийн талаар юу гэж боддөг вэ? Эрх одоо тийм альтруун бол нөгөө бие даасан эмэгтэйг одоо эрхтэн хүн хайрлаг гэж ярьсан тийм. Гэхдээ бас нөгөө хит бие даасан эрхтэн хүнийг биш эмэгтэй хүнийг эрхтэн хүн харгалаараа за би энэ эмэгтэйд хэрэггүй мөн нотоо надгүй явчих юм байна уу гэдэг нэг тийм жоохон орхих магадлалтай юм шиг надад санагддаг байхгүй. Нэг жоохон бас эрх турхан гэдгээ бас би чи эмэгтэй хүн шүү гэдгээ эрэгтэй хүндээ сануулж явах юм бол нөгөө хичнээн суугаад удцсан ч гэсэн тий хугацаа өнгөрсөн ч гэсэн энэ надгүйгээр юм хийж чадахгүй эх нэрээ илүү хайрладаг ч юм уу тий бас нэг тийм жоохон зөөлөн эрэх найлынхаа тийм ашиг эмэгтэй хүнд байж ир хүнийг татт юм болоо гэж би бас бодд тий тэрийг тоо юу гэж боддог вэ хин нэхлэх юм Тэгэхээр чи юм уу? Чи юм уу? Суснаас хаш айгу мундаг хүн болохгүй л тэгэл би чадны ингээд тийм би өөрөө хин ингээс гал нэг мэтэр нөгөө ихтэй хүнээ шал ингээд өөр хүн болох шдэг байхaltaй. Би одоо хаяа бас заримдаа яг тэгж боддтой. Анхаасаа би чадахгүй ингээгүй тэгхгүй гэдгээрээ байхгүй. Нөгөө хүний л амьдаа хайрлаад бүгдийг л өөрөө Аад тий дараа олчихгүй гээл за зэний хийж чадах би өөрөө хийж юм эсрэг хийж эсрэл нөгөө эрэхтэн нөө заал энэ чинь ваас ингэ өөрөө хийж тэмхтэй юм ээ тий тэгэхээр бид нар өөрсдөө хилдэг үг яраанаас эхэлж өөрчлөгдөх хэрэгтэй байхгүй яг нөгөө нэг суухайхаа өмнө цэцэг аваалаа амир хөө ямар баян юм бэ гэж баясаа илтээ суустынхаа дараа цэцэг авах чи яг гэж юм мөнгөнд өгч байгаа юм зүгөө тий Тэгэж тэгчээл дараа нь цэцэг ав цэцэгч амж өгдөггүй гэж дараа нь гомдол шилдэг ч юм уу тийм. Яг ийм байсанд эмгэгтэй ус бид нар өөрсдөө эмгэгтэй хүнийг аюу тийм толгойн хөдөлгөлтэй юм санагдаж байна. Тэгэхээр бол тэр зөөлөн эрх зөөлөн тэр чанарууд эмгэгтэй хүнд байснаар эрхтэй хүнийг татах болов уу гэдэг дээр та хоёр. Энд дээр ч одоо яг нөгөө үрэ тодорхой дараа нь бол мэдээж дэлгэрэнгүй яриа гэж аашт тий. Аха. Тэгэхээр ерөнхийдөө зүгээр би бол өөрөө яг өнцгөөс зүгээр нэг жишээтэй л ярьчих гэж бодож байна. За. Бодтой жишээгэр. За. За маа. За манай нөхөр дээр чи одоо бас суугаад 8 жил болж штэ. Аха. За тэгэхэд чин би ч гэсэн чиний яриа даагаар бол ер нь айгүй ирэх байхгүй юм хөртөө. Аха. А гаднаас намайг харах юм бол хүн амар ажил хэрэгч Хууста яриа мэрэнэл тус тас төмбө шанаг. Заавал заа үгүй бол үгүй аюу тийм шудраг одоо юу гэдэг чинь тийм аюу иршүүд.
А тэгтээ яг нөхөртэйгөө яг харилцаад ирэхэд би бол буршаал эсрэг бол очино. Айгүй ирэх бол очино. А тэгэд энийг болохоор ер нь бол яг суралцсан. Анхнаас бол би юм байгаагүй. Анхнаас бол би яг ингээл 100% нөгөө өстой төрөний илдгэр нөгөө хит ухаантай юм шиг. Тэгээд нөгөөдгөө ингээл амар илэрхийлж мэлэрхийлдэг тийм нэг амар тийм нэг зарчимч иршүүд нэг тиймэрхүү байсан баггүй. Тэгээд нөгөө яг ийм зан хэрэг ингэх юм бол эргэтэйг улам цаашаа дүлхтэй юм байна гэдэг би ойлгож байгаа. Нөгөө номноосоо үзэл нөгөөдгөө амьдралтаа хэрэгжүүлээл. Хэрэгжүүлж авсаар хагаад одоо ерөнхийдөө бол гаршаад байна. Эргэлт гэж гэрч. За. Тэгэхээр зарим нь эргэлж бол нэхэлтэн дотроо маш олон янз байгаа нөгөөний судлын бүсээ зүү гэдэг чинь хөрөлтөл эхлэл цанаа тавьж байгаа нэг хэлбэр бол очиж байгаа шүү дээ тий. Тэгэхээр өдөр бүрийн харилцаа гой сайх авч явахын тулд өдөр бүрийн жижиг шийдвэрүүдийг хүн болгон хосууд болгон гаргаасай гэж одоо жижигхэн шийдвэр айгын угаад өгч юм уу тий хуцсан хэмдүүдэд өгч юм уу тий ингээ жижиг жижиг өөрөөсөө илүү санаачлаад халамжилж байгаа байл чинь тухайн өдрийг бас арай нэг өөр тэр харилцаагаа илүү батлах болохын төлөө байдаг юм шүү гэдэг хэрэг хүн болгон мэдчихвэл хийх үгнээс ахуулаад тий хийж байгаа үйлдэлүүд одоо түрүүний цацагийн хэлсэн шиг тий угаалгын машиныг ч юм уу яаж оруулах уу эсвэл энийг дализм байгаа зургийг яаж тэгшлэх үү юм уу те энийг яаж гой сайхнаар хэлэх үү эн чинь дахиад энэ харилцаа гойсах авч үлдэхийн нэг хэлбэр болоо явчихж байгаа шүү дээ. Тэгэхээр өдөр болгоо ямар нэгэн зүйл харилцаанда чармалт гаргахын төлөө хичээх хэрэгтэй мөлий. Тэрнээс одоо нэгэнт суудсан юм чинь нэгэнт угаасаа ингээд суудсан юм чинь яа болондоо гэсэн маягаар биш яаж өнөөдрийг гоё яадж аргалтай гоё нэг нэг илүү гоё таньж мэдсэн яаж илүү одоо өнөөдөр яаж илүү гоё хөлөө гоё яаж тавих уу ч юм уу тийм унтахаасаа өмнө хөлдөг гэдэг шиг юм болоо сэтгэлгээ эмхтэй чөлөөд аюу нөгөө нэг залжин байдал нь арай илүү гоё илүү гоё бүтээлчээр тий яаж нөхрийнхөө хайрыг татах уу гэдэг та нэг жоохон ч гэсэн нэг бодоход ихтэй хүмүүс олчих байх л гэж би бодож байна шүү дээ. Энийг зарим нь бодохгүй завгүй яваад тараалхлахоос хэрэв жоохон ч гэсэн ингэ бодох юм бол заавал хайрыг татах нэг шинэлэг зүйл олж чадах хаа гэж бодож байна. За тэгээд өнөөдөр бид нар эрэгтэй хүмүүсийн хайрыг ямар эмэгтэй хүн татдаг вэ? Яавал эмэгтэйчүүд хайрлагдах вэ гэдэг талаар ярилцаж байна. За тэгээд одоо ерөнхийдөө бидний цаг нэлээд явсан байгаа учраас хэдүүлээ ярианыхаа ерөн жоо сүүлч рүү дөхчихье. Тэгэхээр за одоо бүгдээрээ хувь хувьдаа өөр өөрсдийнхээ яг дүгнэлтүүдээрээ нэг ярий те. Яг ямар эмэгтэй эрэгтэй хүний хайрыг татдаг вэ гэдгийг дахин нэг эмэгтэйчүүдтэй сануулад хэлье. За та хоёрыг хин эхлэх үү? Нэг нь эхлэе ярьчи. За гэрлээ эхлэх. За тэгээд өнөөдөр бидний ярьсан сэдвийг дүгнээд хэлэх юм бол эрэгтэй хүний хайрыг татах бас тийм ч хэцүү зүйл нэгдүгээрт биш. Хоёрдугаарт хүн болгон энийг хийж чадна гэж би уриалмаар байна. Тэгээд энэд гой сайхан бие ха, царайлаг сайхан зүс царай ч юм уу те ямар нэгэн чиний хийж чадахгүй зүйл гэж энд байхгүй. Тэгээд сайн юм эрэгтэй хүний хайрыг татахын тулд нэгдүгээр чиг байгаараа бай, өөртөө итгэлтэй бай. Бас яахан мэдлэгтэй бай, эрэгтэй хүнийг дэмждэг бай, хөндлөлдөг бай. Энэ бүх зүйлийг цаанаас нь заяадаг биш чи өөрөө энийг төлөвшүүлж олж чадах учраас хүн болгонд энэ эрхэн нээлттэй гэсүг. Тэгээд энэ байдлаар надад яг гой санагдчихлаа л да. Тэрнээс угийн одоо төрцөн биш бол бас хэцүү шүү дээ, тий. Тий шүү дээ. Тэгэл эн чин дараа тий өөрөө ингээд илүү дадлагжуулаад өөртөө бий болгож болох тийм зам ан чанад учраас хүн болгон энэ подкастыг сонсож байгаа хүн болгон өнөөдрөөс эхлээд хажуудаа байгаа эр хүний ч юм уу таалагдж байгаа эрэгтэй хүний залууга яаж би илүүсэн дэмжиж болох вэ? Яаж би илүүсэн тэр хүнийг хөндлөж болох вэ? Яаж би ярианд нь илүү их чимэг болж болох вэ? Яаж би халамжтай, яаж би гоё эрхэлж болох вэ гэдэгтэр өөрөө жоохон бодоод тэгээд хамгийн эцэст нь нэг зүйл бодож байгаа юм эрэгтэй хүн ямар хүнийг хүсдэг вэ гэхээр ерөөсөө чамаа гүстэй гэж би энэ подкастыг сонсож байгаа хүмүүст хэлмээр байна. Тэгээ чи ямар нэгэн эрэгтэй хүн чамаа гүстэй эрэгтэй хүн заавал байгаа.
Тэр хүний харин заавалоорой. Битгий өөрийгөө голоорой. Чамд бүх чадварууд нь байгаа. Чамд бүх боломжууд нь байгаа. Чиний бүх алдаа тогтогдол бүх энэ давуу тайлах тавал байгаа шүү. Тэр хүнийг олохын тулд ямар нэгэн жүжиг юм уу, ямар нэгэн хуурамч дүрстрэхийг битгий гаргаач. Яг байгаагаараа хамгийн гой сайхан үзэсгэлэнтэй, үн сэнтэй бүсгүй шүү гэж энэ подкастыг сонсож байгаа хүн эмэгтэй хүний бүрт хэлхийг хүсэж байна. За, баярлалаа. Одоо би подкастаа дуусгасан өмнө нэг гой санаа байна. Ямар санаа вэ гэхэлээ? За, гурлаа ингээ баг ийм юмны талаар ярьлаа. Мэдээж бид гуравч өөрсдөө бас ингээд яг тус тустай амьдралтай. Тэгэхээр сонсож байгаа хүмүүс маань хөвчөлтэй, сонирхолтой гэж магадгүйгээд өөр өөрсдийнхөө яг анх нөхрүүдийнхээ хайрын татхын тулд ямар үйлдэл хийж ирсэнээ жишээ болгоод ярьж болох уу? Тий, өөрөөсөө ямар чармайлт гаргасан бэ? За жишээлбэл бид нар өнөөдөр ийм ийм юм байх юм бол эрэгтэй хүний хайрыг татдаг юм байна гэдгийг талаар ярьлаа тий. Тэгвэл яг өөрснийхөө амьдрал дээр яг яаж анх хайрыг нь татчихсан бэ? Өөрөөсөө гаргачихсан ямар чармайлт байна? Санаж байна уу? За, минийч гэрлэгийнхаас арай өөр бол явчих хаа. Гэрлээ хэлээ. Та хоёрыг бодож байгаа хооронд би эсвэл ярих юм уу? За, тэгчээр. За, миний санаж байгаагаар одоо төвчөгийн хайрын татхын тулд анх миний хийжсэн нэг зүйл нь болохоор ажилдаа явчаад битэрийг нэг шивэдэд ирчээд удаагүй. Тэг би эрэнгүүтээ 7 оноо шууд ажилд орсон. Тэг нөө ажил маа нөө буудалд цэвэрлдэг амар хэцүү ажил. Тэгээд нөө төвчөөтэй танилцаад ингээд нэг герт ороод удаагүй байсан учраас амхандаа л гой харагдах гал. Тэгэл ажилдаа явчаад ингээд тараал гараал сэгсээс юм болол өсөн сэгсээс хөлсөн сэгсээс амар шин царайтай. Тэгсэн ернээс би бус нь бүгдөө автобус руугаа яраа гүйдэг. Яг л тэр хүмүүс нөө автобусны амар хол хол зайтай ирж явдаг. Аюу хоол газар байралтай буудал. Тэгэхэд би ганцаараа тэр нөө нэг хувцалдаг өрөөндөө үлдээд тэгээд та гяс нүрээ угаагаад нүрэндээ тас мас түрхээ жоохон кремдэж бүдэрт өнгөтэй уруллаа бодоод хөмсгөө бод. Нүрээ жоохон бодож янзлангуутаа. Тэгээд араас нь автобуснаас их хэрлээ хоцорж очдаг. Тэг чи юуийг одч ба гэж өөр хүмүүс асуухлаар хувцас байлаад би зсаад гэж хотлоо яриад. Тэгээд тэгвэл нөө замдаа нүрээ бодож янзлах цаа болохгүй. Яг тэр нөө сэксис нэрээ харих болчиход. Тэгээ хэрэв би ингээд өдрө алган сэксигээд ороодох юм бол дөнгөж танилцсан байсан ингээд нэг сэксизм л юм яваадхаар ёо энэ ч юу вэ баг те танилцаал дөнгөж танилцаал нэг герт орсон чинь ингээд сэксис юм болчлоо гэж тухай удаас яг нөгөө нэг бүр амар хайртай юу энэ төр болоогүй тэр чинь бас яг анхны мөчүүд учраас тэгээд яг би тэгэж өөр өөртөө ингээд амар цаг гаргаад ажиллаа тарах болгоно ядаж уруулаа боддог хөмсгөө их зурдаг байсан нүд мүдээ жоохон тодтоол энэ төр. Тэгээ өнөртөөс крамал авчихсан. Тэгээ яг гэрлөөгөө орохоос өмнө өнөртөөс цацчаад орж тэгдэг байсан. Тэгээ одоо ингээд батсан чинь хэрвээ би бас тэгээг байсан бол тэр хүн надаас дөнгөж эхэлжсэн хайртай учраас айгүй тийм эмзэг байсан уу учраас залхахыг гэвэл айгүй амархан залхах боломжтой. Тэгээд анх Монгол тахтай Монголд чинь хүмүүс яаж гоё идэг вэ мэдчихэж байгаа шүү дээ. Бүгд л ингээд айл ингээд гоё хөөхнүүд хаасаг усхийтэй готлтай нүрэ бодсон өндөр гоё гоё хөөхнүүд явж идэг. Яг тийм нүсдэх үедээ байж аа гинэд шивэд төрөөрөнгөт юм задгаа юм чөлөөтэй нэг гангалтгүй хүмүүс донд ирсэн ч гэсэн нөгөө анхныхаараа жоохон өөртөө анхаарал тавьдгаараа тавихгүй болов шууд ингээд болчих юм бол энэ хүн ингээд надаас салахчих магадгүй гэж боддөг байсан. Одоо бол мэдээж нөхцөл байдал өөрлөлтөө бивнийг оол ингээд ойлгодог болсон хугацаа өнгөрсөн тий. Анх бол яг тэгэж өөртөө нэг жижигхэн сажигхэн анхаарал төвдөөс юм байна. Хайрыг нь татах гэж. Мундаг юм. Гэрлээгийн үед. За. Хэрнэтэ. Энийг яг гэрлээгийн нөхөр нь юу хийдэг юм бэ? IT компьютер. Би нэг сонсныхаа дараа нэг асуужсан. Яг яагаад надтай ингэ суухаар болсон юм бэ? Юу илүү таалагдаад ингэ суухаар болсон юм аа? Бид хоёр ч бас аягүй сүулт цуусан. Манай нөхөр 34 настайдаа одоо бид хоёроо суусан гэх юм аа. Тэг нэлээ орой аа болж байгаа юм. Тэг энэ олон жилд яагаад ингэ суух гэдэг надтай суучаа гэдэг нэг асуужсэн. Тэгсэн чинь бүр нэг дээрэд нэг 5-6 жилийн өмнө надтай уулзаа тэгээд бид хоёр нэг яран дундаа ярьчихсан чинь манай нөхөр ингэж хэлсэн байл та. Би одоо ингэ ирээдүйд мөнгө цаасгүй болоод ч юм уу эсвэл ямар нэгэн юм боломжгүй болоод чамайг тэтэж чадахгүй ч юм уу эсвэл ингэ амьдрал хэцүү болвол яах вэ гэж бодсон юм би. Тэгсэн чинь ерөөсө тэр нь ингэ сайн бодож матгүй шууд
Өө тэр хамаагүй хамаагүй. Тэгэл мөнгө зөв олж чадахгүй. Би ядчихээ тэр мөнгө олчихын гэж хамаг тийчээд явчихна гэж хэлсэн. Гэнэ тийм би өөрөө юу ч тэрийг ханддаг байхгүй юу. Тэг яаж тэр яг тэр үгийг хэлсэн бөө бид тест бурхал төсөлсөн. Юурээс ингэ талгаад навчихсан гинэ. А юурээсэл энэ хүн ямар ч үд хаяхгүй байна. Натахамтайш миний арт тал байж чадах юм байна. Гэл ботцсон. Тэгээд бутхаар ах уулзчтыг 5-6 жилийн дараа бүр дахиж уулзаад тэгээд бутхаар суусан байхгүй юу. Тэгээд тэр үгэл тэр дотор нь яваалсан. Тэгээд өөр хүмүүстэй уулзаал ингэсэн чинь юурээс тэр шиг тийм хариулт хэлсэн хүн юурээс байгаагүй гинэ. Аха. Тэгэл юурээс ямар азар тэр үу тийм юм хэлсэн юм бол. Тэгээ нэг ихтгэл өгсөн юм шиг байгаа. Тэгэл сэтгэл нь хөдлсөн юм шиг лээ. Бүр нэг хүний зүгээр хариулт өртөл эрэхтэй хүний хайрыг татдаг байх юм шүү дээ. Тэгэхээр үг хэлэн дээр бас маш боломжтой байх нь шүү дээ. Танд юу ч хэлж магадгүй байх шиг огт байна. Цагч. Я фичэн болохоор ч хин гэрлэт ер нь аль төстэл юм бэ? Бутхаар ч манай хүртэл ч бас 10 жилдээ 2 биний таньдаг байж байгаа. Тэгээд дунд нь нэг 6-7 жил хоёр талд чимээгүй байж яж байгаа. Тэгээд буцаад Монголд тааралдаад тэгээд суусан баггүй юу? Тэгээд бас л яг гэрлэ шиг бас асуусан одоо яг яагаад надтай суу инээтэр эмэрэгэл. Тэгээд ер нь аль тэгэж хэлдэг. Одоо яг өөрхөн үед бол хамгийн татны хүн. Ээжээс нь дүүгээс нь ч илүү юм уу эсвэл одоо юу гэдэг чи хамгийн татны хүн хамгийн миний хамгийн сайн найз а тэгээд одоо нөгөө найз нартаа одоо ер нь бол зүгээр ингээл ирүүлдэйч эсвэл одоо жоохон уугаад талцсан үедээ ч ер нь баян хэлдэг одоо миний эхнэр бол хамгийн сайн эхнэр би бол эхнэрээ маш их баах одоо би яаж чамтай уучрваа. За тэгэл нэг юм уу сонсчоор жил одоо нөгөө олон жилийн нөгөө энэ зовоод байгаа хөдөлмөр жил зүгээр өөрт үнийл харагдаж байгаа байхгүй тий. Тэгэж хилүүлэхийн тулд би чи энэ чэнийн өдөр шингүү аягүйх ажил хийж байгаа шүү дээ. Аягүйх толгоогоо ингээд ажиллаад нууц ажиллагаанууд явагдаад тий нууц ажиллагаа аягүйх хийж байгаа. Ерөнхийдөө бол миний гол зорилго бас яг ингээд энэ хүний хамгийн сайн найз, хамгийн дотны зөвлөгч юм. Тэгээ хамгийн сайн зүгсэн чиглүүлэгч. Тэгээд яа ингээл асуудал тулгархад бит хоёрын хамгийн гол нэг онцлог юм айгүйх ярилцдаг байхгүй юу. Өдөр нугаса ярих цагдсаа өөртөө гарахгүй. Тэгэхээр яг ингээл орой ингээл хүүхдүүдээ нөгөө гурван жаа хүүхдтэй юм чи нүгэд чи ингээл өөлж майлал нэг нь тийм бол энэ мэ мэдээгээл ингээл юм өөр. Тэгэл нэг шүн да нэг 12-оос хоош битээш ярих цаг гарч байгаа байхгүй юу. Ер нь ингээл тав тухтай юм ярих. Тэгэл нэг орондоо орол битээр за нэг 20 минут чахах бастаа чилчиж өгнө үү бас тэтгсэн ингээсэн даа хамгийн гол айгүй нээлттэй ирдэг. Тэгэл за ямар нэгэн асуудал болоход энэ хүн заавал яг ингээд надад ямар нэгэн байдлаар хариу хэлнэ гэж боддог. Бүр тэгээ тийм болсон, бүр дуршил болсон. Өөрөөр хэлбэл хоёр биенд айгүй хитгэж юм. Тэгэл ерөнхийдөө ийм хүү. Тэгээ дээрэс нь нөгөө нэг би чи ингээд ерөөс ингээд за би одоо өнөөдөр оройт шүү. Би тийм ажилтай. Аа за ок. Яг хайчих чам. Хизээ ирэх юм. Хөө ирэх болж гинөө. Юусэд тий залгаж асуухгүй. А яг үнэхээр хүүхд өвдөөд ямар нэгэн асуудал гарах юм бол за хүүхд өвчлөө имчилээд тгшлээ гэж хэлнэ. Тэрнээс бол явлаа би утлаа. Юусэд нэтэж нэг араас нь чагуултлаад идэх байхгүй юу юу. Тэгэр өөрөөр хэлбэл би энэ хүнд аюу хитгдгийг харуулдаг. Тэр яг нөгөө тэр чанар маань бас энэ хүнийг бас нөгөө намайг бас нөгөө хайрлах нь аюу хүндлүүлдэг. Бас ингээй айл хардаал ажлын хэлэхгүй бол бас хэцүү. Тэгэ дээр тэгээ бас нэг юм болохоор нөгөө нэг урд нь ингээд мэдээж ингээд яг нөгөө яг нийлээд гэр бүл болохоос өмнө тал талдаа ингээд өөр бас хүмүүстэй найзлах нөхцөлөөр явж байсан хүмүүс аа штэ. Тэгээ өөр яг хилжсэн байхгүй аа. Би ингээд чамтай суумаар байна. Тэгээ тэр үед битэр чинь яг альбан ёсоор юусэн үэрхэж үзээг урд нь болохоор нэг тийм ахトゥугийн чимшиг харилцаатай байжсэн чи. Тэгээд яагаад гэх юм яагаад заавал надтай суух гэдэг гэсэн чи өөрөө тийж л байхгүй. Яагаад гэвэл чи би чамааг хамгийн сайн мэднэ. А намайг чи хамгийн сайн мэднэ гэж я тэр үед хэлчихсэн аахгүй. Тэгээ өөрөөр хэлбэл нөгөө айгүй я тэр үед чи битээр бас айгүйх юм аа ингээл ярьдаг ингээл нуу чаалгүй ярьдаг. Тэгэхээр нөгөө ээж аавдаа ярьдгүй юм аа үртэл ингээл хоорондоо айгүй сайн ярьдаг байсан юм шиг байна. Тухай үед те. Тэгээд ер нь тэрнээс хойш ингээл битээрт нэг тийм зуршил тогтсон. Ярсэ илэн далангуу байнга ярилцсан. Ер нь тэрүүгээр л илтгэх үе яд баха.
илүү хайрлагддаг байх гэх юм уу. Тэгэл байнгын сайжруулалттэй ингээл одоо нөгөө мэржлийн хил нөгөө маркетингийн хүмүүс чинь мэржлийн хил нэг прототайп гэж яриад байдаг. Тэгэхээр нэг загвар гаргаад тэгээ тэрийгэ зүгээр нэг санаа байсныгаа нэг хальт хэрэгжүүлээл тэрээ засвар дунд нь орох юм бол тэрийгэ засаа тэгээд яг хэцүү бүтээгдэхүүн болгоно гэд ярьдаг шиг л. Тэгэл дундуур нь ингээл байнгын засвар ажиллагаа ингээл өөрөө санаач нөгөө түрүүний миний яриадс нөгөө айгу мэдрэмжтэй хандал за одоо энэ жоох ингээч лэг болох гэдэг шүү. За одоо энэ жоох ингээч ингээл. Тэн хүм ярил. Ингээд сонсглоор бас нөгөө альтроны бид нарыг ярьчихсан нөгөө нэг эрэгтэй хүн ямар эмэгтэй хүнийг хайрладаг вэ гэдэг дээр дахиад ингээд юм нэмэгтэй орчих гайгүй том юм. Тэр нь болохоор ер нөхрийнхаа хамгийн ихтгэлтэй аандан сонсогч нь бас байх хэрэгтэй юм болов уу гэж бодлоо. Тэр хүн за ер нөхөр биш найз залуу байсан ч гэсэн те ирээд яг тэр эмэгтэйд л яг итгэж бүх юм ярьдаг. Яг тэр эмэгтэй ингээд 100% итгэж болдог. Энэ бол миний яг артал. Энэ ярьсан яраг ийш тийш гарахгүй. Намаг яг ингээл хүлээцтэй сонсож чадах тэр хүн бол одоо энэ хүн л юм чи би энэ үнтэй л ярилцаж одоо ойлголцъё гэж тийм үү. Ямар нэгэн зүйлээ тэр эмэгтэйд итгэж ярьж хилэлцэж чадж гинэ гэдэг чинь тэр эмэгтэй бас тэр эрэгтэй өөртөө татахныг одоо зөвлөвэй штэ сонсоодсэн чи тий. Ярилцэж өөрийнхөө бодлыг төрүүлж бла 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 гэж тулгаад тахгүй. Тэр эрэгтэйгээ илүү сонсонгоо ингээд юмын гадгчлуулаа сонсоод ингээд ах юм бол эрэгтэй хүн чи мэдээж дараагийн удаа дахиад янз бүрийн болонгод тэр эмэгтэйтэй л очиж ярилцах гоё байдаг. Намайг сайн сонсдог ойлгодог. Тий. Тэгэхээр бас энэ бас эмэгтэй хүний өөрийнх нь нэг тийм эр хүнийг татах арга байш шүү эмэгтэйчүүдээ. Нэг Эйнштейнийг гоёг хэлсэн байдаг гинэ. Хоёр төрлийн хүн байдаг энэ дэлхийд. Нэгдүгээр нь болохоор бүх зүйлийг гайхамшиг гэж хардаг. А нөгөөх нь юу ч гайхамшиг гэж хардаг. Тэгээд дэлхийн бүх хүмүүс яг энэ хоёр категорид хуваагддаг гэж байгаа юм. Тэгээд энэ дээр нэмээд өнөөдөр сэтгэлтэй ч гэсэн холбоолаад энийг сонсож байгаа эмэгтэй хүүний бүрт таархал аз жаргалыг булаадаг шүү гэж сануулхыг хүсэж байна. Яг өдрийн өнөөдөр ярьсан сэдэв ямар эмгэгтэй хүнийг эрэгтэй хүмүүс ер нь таалд юм бэ? Тэг ямар эмгэгтэй хүмүүс эрэгтэй нутгартай тийм ээ гэж ярьчаа. Магадгүй энэ сонсож байгаа хүний бүрийн оюун санаа бодолд тийм шиг ч юм уу, ийшээ байвал тийм шиг байсан бол, ийм байсан бол ч юм уу, өөрийгөө голж байгаа эсвэл хинийг татаарах гэж байгаа ч юм уу тий. Тиймэрхүү бяцхан тийм бодлууд байвал эдгээрийг авч хаяарай. Яа гэвэл чи бол угаасаа гайхамшигтай бүтээл. Чи өөрөө гайхамшиг. Хинтэй ч харцуулах шаардлагагүй, шаардлагагүй. Чиний амьдрал чинь, чиний байга байдал чинь хинтэй ч харцуулахгүй. Тийм байх ёстой шүү. Тийм болохоор хин нэгтэй тхи өөрийгөө харцуулж, өөрийгөө бүр доош нь оруулаарэ. Хүн өөрөө өөрийгөө харцуулж эхэлснээр л энэ өөрөө өөртөө голлогдлыг юм бий болдог шүү. Чи өөрөө өөрийгөө голхгүй, өөрөө өөрийгөө хинтэй, өөрийгөө хинтэйж харцуулахгүй, эрүүл юм сэтгүүтэй байвал хинч чамаг доош нь хийчихдэггүй, хинч чамаг голчдаггүй. Тийм болохоор эхлээд нүг өөрөөсдөө олъё гэдэг ааш тээ. Би хин бэ? Үнцэнтэй байя. Энэ үнцэн юм бэ гэхээр чиний үнцэн хин нээр тодорхойлох ёсгүй шүү. Энийг чи өөрөө л тодорхойлох ёстой. Хин нэг чамаг юм хэллээгээд чиний үнцэн алдагдах ёсгүй шүү. Энэ чи өөрөө л нэг тодорхойлох ёстой. Тэр хинтэй ч бичиг өргөө харцуулаасаа гэж хүсэж байна. Тэгээд чи өөрөө байгаараа л гайхамшигтай бүсгүй уучраас гайхамшигтай зарлал заавал олноо. Битгий өөрөө олоорой гэж бүр дахин дахин энийг параг хүн эмгэгтэй хүн болгон өөрөө өөртөө өдр болгоо хэлээсэ гэж хүсэж байна. Яа тэр бид нар ч тиймэрхүү сэтгэлгээ аюу амархан орж ирдэг байхгүй тий. Би бас яг наатаа чи саяхан таван чөргө амьдрах бацгийн урлаг гэх нэм дээрс яг уншсан байхгүй. Яг энэ талаар явцсан байсан. Энэ нэштэй хэлсэн үгийг хүн яг бас атаархад атаархаас гадна өөртөө байгаа юмыг харж чадхаа байгаад өрөөлийн юмыг илүү хараад эхлэхээрэл хүн өөртөө байсан бүх аз жаргалаа үгүй хийгээд устгахчдаг. Байгаад байхад нь өмнө нь тэр аз жаргалаа хүсэж үсэж зов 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 чарм байгаад ингээд амжилттай болоод гэр бүлээ бүтээгээд те өмнө нь нөгөө нэг байгаагүй байсан юмаас та нарэ бүх хөдөлмөр үүсгэж арайч юм сайхан гэр бүлтэй болоод өрөвтэй болоод амьдралтай ингээд бүх юм гой зөвцөлж итэл өөртөө шиг ингээд нэг харчглаараа цэцгээгийн гэр бүл ийм юм байна гэл харчглаараа нөгөө бүтээсэн бүх юмныхаа үнцийн аз жаргал тэр мэдрэмжээ устгаачдаг гэдгсэн юмсан. Тэгээл шууд цэцгээгийн гэр бүлийг хараад цэцгээгийнх ингээд амьдарч шít. Яад би тийм шоон бай гэл ингээл ерөөсөө хүн насан турш та аль нэг юмтай л ингээд дандаа харьцуулаад өөртөө байгаа аз жаргалыг үнэлж чадахгүй явсаар явсаар гад хөксрөөд насвартгийг номон дээр өгсөн байсан.
Тэгэхээр яг нэг хэсэг үе бас нэг паузлаад яг тэр байгаа юм даас шаргалыг мэдрээд мэдээж харьцуулахгүй одоо үе бол байхад байх л та хаяа да тий. Дан нэг газараа суугаад ахгүй ч гэсэн нэг тодорхой хэмжээнд хөдөлмөрлж байгаа тэрнийх өөр шимээ күртээд паузлаад гэрүүлээ хайрлаа байгаа юмныхаа утга учир ад шаргалыг мэдэрчээд дараад нь за одоо дараагийн үе шат юу вэ гэвэл нэг арай өөр юм шиг санагдсан. За тэгэхээр манай сонсогчид маань дараагийн дугаарт дахиад өргөжлүүлэн дахиад эмгэгтэйчүүдэд зориулсан гайхалтай нэгэн сэдвийг сонсголно. Тэгээд сэдвээ урьдчилаа та бүхэндээ зарлаад асуултуудыг хурааж авах байгаа. За тэгээд асуултууд нь та бүхэн өссөн асуултуудаа бидний холбогдох айлал Facebook, YouTube, Instagram айлн руу ч хүтсэн болно. Тэгээд тэр дундаас таны илгээсэн асуултууд дундаас бид нэр асуултуудыг шалгаруулад ингээд хэрвээ дараагийн подкаст дээр ярилцах боломжтой. Тэгэхээр та бүхэнс дараагийн подкастны ярилцах сэдвийг зараас харж байгаарэ. Ингээ өнөөдөр ингээд манай сонсогчдод зориулаад өөрсдийнхөө гайхалтай түүхүүдийг дээрээс нь мэдлэг чадвараа бүх зүйлээ зориулсан, цагаа зориулсан та бүхэнд маш их баярлаа. Баярлалаа. Баярлалаа. Тэгээ хамтран олдсогч наран цацралаасаа зөвөндөө их юм сурлаа. Одоо тэгэл арай хөндлөлтөөр л эхлэхийг хичээе да. За тэгээд сонирн болгоо хэлэхэд манай өнөөдрийн оролцсон мэрэгжилтэн, гэр бүл судлаач, би мэрэгжилтэн гэж албаар хэлээд байгаа. Гэр бүл судлаач, сэтгэл зүйч гэрлээ маань, мөн зочин оролцогч наран цэцрэл маань дараа дараагийн нэвтрүүлгүүдэд бас оролцохоор байгаа. Тэгээд тийм учраас манай сонсогчид бас өргөжлүүлэн дахиад биднээс хөвчлөлтэй сонирхолтой ярианыг бас сонсох боломжтой гэдэг дахиад давтаад хэлчихье. За тэгээ сайхан амраарай. Хайртай анивдаа хайрлаа. Дахиад өөрсөндөө дурлуулаарай. За би бас тэгнэ. За баярлалаа. За тэгээ сайхан амраарай баяр та. За баяр та. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа.